Байна. Тийм, тэр талаар нь хэлээч. Жангумд би 2004 он буюу одоогоос 20 жилийн өмнө дугаарласан байхгүй юу? Тий, Жангумтай учрах ийм хувь тохиолдолтой байсан. Жүжигчид бүтээсэн дүрээрээ төдийлөн бас дуудагддаггүй. А гэхдээ бүтээсэн дүрээрээ дуудагдаж байгаа жужигч маш гоё байдаг штэ, тий. Тий, одоо тэрэнд тоглосон, одоо жишээлбэл Ягаан гажид гээд яриад байдаг Цэндээ гой, талигач Цэндээ гой, тий. Ягаан гажид гэдэг Цэндээ гэдэг нэртэй бүтээсэн дүрээрээ дуудулж яадаг, тийм ээ. Яг тэрнтэй адилхан би дуу оруулсан дүрээрээ дуудулаад Жангумаа гэж дуудулаад явж явах надад маш гоё сайхан байдаг. Миний амьдралын бас нэгэн одоо дурсагдах маш дурсамжтай, тий, ийм сайхан уран бүтээл маань болсон юм. Тэгээ би Жангумд дуу оруулсандаа өөрийгөө их хувьтай хүн гэж боддгийн. За, тэгээ сая Жангум бол манай UBS телевизийн уран бүтээл байсан. Би UBS телевизэд ажиллаж байсан л да. Тэгээд сая 20 жилийн дараа Жангумд дахиад дуу оруулсан. Тэгээ.